Тадтууд хүртэл болгоомжтой харьцдаг шүү. Чи үхмээр байна даа бичаа. Үгүй. Надад бол үхмээр байгаа юм шиг л санагдаж байна. Би чамайг хямдхан үнээр алуулаад овоон доор булуулчих чадна шүү. Ойлгож байна уу? Ойлгож байна. За, ойлгосон бол батлаадах. Газар нутгийнхаа талыг өг. Ээ, арайч тий. Аа, чи зүгээр. Арайч тэсээд ах юм байхгүй зүгээр мэдэв үү? Би харин ч нигүүлсэнгүй хандж байгаа ш тэ. М? Энд гарын үсгээ зур. М, энд. Ээ, намайг уучлаа, Намжил баян. Дахиж би тийм гаргахгүй. Хийсэн зүйлдээ би үнэхээр гэмшиж байна. Өршөөл дөө, Намжил баян минь. Эсэргүүцвэл улам хэцүү байх болно шүү Дамжаа. Асуудал одоо байгаагаасаа дордохоос өмнө гарын үсгээ зураа гэж зөвлөмөр байна. Намайг уучлаа, гуйж байна штэ танаас. Уучлалт гуйх хожимдсон. Өөрийнхөө хийсэн үйлийн үрээ эдэл мэдэв. Надад хэн ч үгүй гэж хэлдэггүй юм заа. Хэрвээ чи дахиад нэг удаа татгалзвал одоо байгаагаас илүү харамсана шүү. Баянд минь. Ноёнтон. Зүгээр ээ, Сандаг. Энд юу болоод байгаа юм бэ? Энд юу болоод байгаа юм, Сандгаа? Ноён газар нутгийнхаа талыг зарах гэрээнд гарын үсэг зурах гэж байна. Яала яала гинэ. Мэч. Яаж? Мэч. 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 Яс ширүүхэн бэ чи чинь? Надад таарсан юм шиг байна уу юм? Чи их надад таалагдж байна. За, илүү танилцъя. Чи ширүүн байхад дуртай юу те? Ваа. Тэгэлгүй яах вэ? Тэгвэл чамайг жаргаагаад өгье л дөө. Яа гар. Миний самар. Гар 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 гар. Гоё байна уу? Мэч! Яа толгой. Яа. Манай гэрт ирээд миний нөхрийн суудал дээр суудаг чи хэн юм бэ? Чамд яаж царцаа бяцладгийг үзүүлээд өгье л дөө. Галзуу авгай зугтаарай. Хой, зугтаарай. Галзуу авгай зугтаарай.